За кофе та нэвтрүүлэгтэйгээ үргэлжлүүлэн хамтдаа үзэж та бүхэндээ баярлалаа. За сая хэлсэнчлэн та бүхэндээ маш хүндтэй зочдыг танилцуулахад бэлэн боллоо. Ингээд Дорнод аймгийн Хөгжим драмын театрын гослол дуучин Төвшин Сайхан. За соёлогийн сургуулийн дуурийн дуулач Савд. За Монгол улс дахь төлөөлөгчийн Роса Труд Нечества агентлогийн Монгол улс дахь төлөөлөгчийн газрын за соёлын зөвлөлд цэцэглэлгээр нар хүрэлцэн ирсэн байна. Ингээд та гар утга өглөөний мэд хүргэе. За маш сайхан мэдээгээр бол үзэгчдтэйгээ уулзж байгаадаа их баяртай байна. За тэгэхээр та гурван маань бас энэ сайхан уралдааныхаа сонио очныг бас үзэгчдтэй дуулгаад нэвтрүүлгээ эхлэх байх гэж бодож байна. За тэгэхээр үзэгчдээ Чечен улсын Грозный хотод болсон Орфей 2022 олон улсын наадамд маань за Монгол улсаас энэ хоёр залуу маань төлөөлж очиод Гран При шагналыг болон Дэд байрын шагналыг хүртээд ирсэн энэ том гайхалтай мэдээг бас та бүхэндээ дуулах гээд студидтэй зочноор урьсан байгаамаа. Ингээ та хоёр маань бас үзэгчдтэйгээ сайхан мэдчилээд энэ хүү уралдааныхаа талаар ярьж өгөөч гэж хүсэж байна. За сайн бацхан уу нийт өглөө кофе цай уудтал үзэж байгаа нийт үзэгчдтэй өглөөний мэндийг өрнөвшүүлье. За сайн бацхан уу энэ цэнгэр бэлгэцэн үзэн суугаа. Нийт Монгол түмэндээ энэ өглөөний мэндийг өргөе. За цэцгэлээ. Өглөөний мэнд юун төрүүн энэ хөө олон улсын нэр хүндтэй уралдаанд амжилттай оролцоод ирсэн хоёр сайхан залуу уран бүтээлчийг энэ нөтрүүлэгтээ урин залсан UBS телевизийнхаа хамт олонд хамгийн түрүүнд өглөөний мэнд химэн мэндийн асуумаар ээ. Аа за баярлалаа. Тэгэхээр Монгол улстай бол за шүн баг үүрээр шахуу ирсэн ингээд тэгж байна. Гэтэл бид ингээд бидний нөтрүүлгийн хүндтгээд бидний урлагыг хүлээн авч ирсэнд маш их баярлалаа. Монгол даяраад бол анхныхаа одоо ингээ телевизэр үзэгчдтэй уулзах гэж ойлгоод байгаа шүү дээ. За тэгэхээр энэ хүү Орфей 2022 уралдааны талаар бас ярьж өгч энэ яг хичнээн улсаас бас хичнээн дуучин өрсөлдсөн тий энэ тухайн үзэгчд маань бас мэдээллийг та хоёроос хүлээж байгаа хэ. За энэ хүү уралдаан маань одоо Орос улбын улсын 40-д мочаас 60-аар дуучид оролцсон. Тэгээ миний хувьд одоо Гран При шагналыг тэтэрсэндээс таатай байна. Нөгөө нэг Монголын талбартаг дуу Монгол дуучинда шагналлаа Гран При шагналлаа бүрэлдэхүүн. Тийм тийм маш их тийм цахимаар болол нэлээд шоу гэсэн шүү дээ. Ерөнхийдөө бол энэ олон улсын чанартай Орфей олон улсын дүүрийн дуулагчдын уралдаан жил болгон зохион байгуулагддаг уламжлалтай. Энэ жил бол яг тэгш 5 жилийнхээ ойг тэмдэглэн давхар баяр болон уран бүтээлчтэй өгцсөн. Тэгээ яг харахгүй одоо тухайн оны онцлог байдлаас болоод өмнө нь оролцож исэн улс орнууд бас оролцох боломжгүй болсон учраас энэ жил Оросын холбооны улсын мужууд, дээрэс нь бүгд найрамдах улсууд, түнчлэн Латв, Беларусь улс, Аз ТВ-с бол одоо энэ жил Монгол улс маань анх удаа оролцоод төдийгүй бас анх удаа Аз ТВ-с ийм амжилттай оролцсон байгаа. Тэгэхээр яг харахгүй Монгол дуулачдын онцлог нь юу байсан бэ гэхээр бусдаас ялгарах чадвар нь зөвхөн энэ уламжлал болгон тэмдэглэдэг одоо уралдааны ерөнхий бодлоор зөвлөлт холбоот улсын баатар агуу дуучин хөгжмийн зохиолч Мүслим Агамаевын дууг дуулаад зогсохгүй өөрсдийнхөө их хэлнэ Монголынхаа агуу сууд хөгжмийн зохиолчдынхаа одоо дуу зохиогчдынхаа уран бүтээлийг ихшиглүүлснээр бусад оролцогчнороос онцгой байж чадсан. За тэгэлгүй яг савдын хувьд бол за үзэгчд бол их аргил хоолойтой их сайхан хоолойтой юм а дуугараа уяраж байна гэсэн сэтгэл бас нэлээд их хөөрсөн байсан шүү дээ. Тэгэхээр тэр том тайзан дээр гарах юм ямар байдг юм бэ? Та хоёрын маань хувьд бол анхны олон улсын оролдоон гэж сонслоо. Та энэ олон улсын тайзан дээр хамгийн анх удаа ер нь тэгээ гадаа тасартаа шууд цагаал л явсан. Тэгэл яг оо том тайзан дээр гарч байгаа нэг талтаа ингээд том тайзан дээр гарч байгаа гэсэн тоо Монгол улсаа төлөөлөе явж байгаа. Тэгээд ер нь бол сандраагүй зүгээр ингээд би энэ хүртэл яваад ирсэн юм чи зүгээр ингээд гараа сайхан дуулах хэрэгтэй чамдын боломжтой гэж болдохгүй. Тэг ханцхан л гарч дуулна шүү дээ. Тэгэл гараалд таасан да. Их сайн сэтгэл зүгөө бэлдсэн байж тийм ээ. Тэрнийхөө хүчинд бас шагналт байрд орсон юм болоо да. Тий. Ер нь бол тэгээ багш, хоёр багшигаа хэлснээр л байсан да. Ер нь л айгүй тайван байхыг бүр эндээс явахтаа л амар тайван байх хэрэгтэйсэн. Баянгал тайван өөрийгөө тайван байлгаал. Нэг хилүүд дотор ярихгүй байх хэрэгтэй гэл. Тэгэл
ер нь уралдаанд орсон та. Нэрэл уран бүтээлч хүний сэтгэл зүй гэдэг маш чухал те. Ер нь их тайван, хоёулаа их тайван, дээрээс нь туршлагатай. Совдын хувьд бол хэдийгээр олон улсын хэмжээний анхныхан уралдаанч одоо Монгол улстай нилээдгүй олон уралдаанд орсон. Тэр тусмаа энэ жилийн соёл урлагийн их сургуулийн оюутнуудыг хамруулдаг лава уралдаанда төрүүлсэн гэж байгаа. Төвшин сайхны маань хувьд болохоор яг харахгүй бас хідэн оймсыг илүү илэрсэн болохоор Дорнод аймгийнхаа тайзнаа 6 жил дууснах ахын ол хамаагүй туршлагатай. Дээрээс нь олон улсын шүүгчдийн онцлоноор бол яг Оросын холбооны улсын оролцогчнороос одоо өөрөлдөл эхэлнэ дуулж байгаа дуулачтаас хамаагүй илүү зэгттэй. Тэгээд бас нэг гайхамшигтай үгийг хэлсэн байгаа шүү дээ. Үг өгүүлбэр зэг таслал болох нь дуунд амтай байдгаа. Түүнийг төшин сайхан илэрхийлж чадлаа гэж онцлсон нь бол надад үнэхээр дагаад явж исэн хүний хувьд бол бахархан байсан. Дээж тэлгээ яах вэ? Ер нь тэгэхээр ингээ монголчуудынхаа аяасыг дэлхий дахинаал ер нь бид нэр их биширхэн те. Яг Монголдо байхаар ерөөсөө заа тэрний юм гоцох гээд гэж анзаардаггүй хэрнээ яг дэлхийд гараад ирэхэд манай монголчууд ямар мундаг гэдэг юм бэ гэдгийг болоос. Та хоёр манд бас дахин баталж чадлаа шүү дээ. За тэгэхээр цэцэглэг хэрэгчээ ер нь чичээн улсыг бид нар одоо нөгөө төсөөлөхдөө бас нэг өөрөөр хардаг. Яг очоод үзэхэд бас ямархоо газар гэдэг юм бэ? Ер нь Монголын залуу уран бүтээлчдийг дэмжиж зөвхөн Монголынхан тайзнаа тэр тусмаа соёлын харилцаа гэдэг утгаараа хоёр ард түмний гайхамшигтай сайхан одоо 100 жилийн түүхтэй энэ төхөрсөг харилцаанд бас соёлын харилцаа өнг нэмж явдаг гэж би боддог. Тэгээд Русатрудничество гэдэг Оросын төрийн байгууллагт ажилладаг бас Монгол эмэгтэй хувьд залуу уран бүтээчдэд дэмжиж олон улсын уралдаан тэмцээнүүдэд аль болохоор одоо зоригтой орж байгаасаа дуу хоолойгоо олонд таниулж байгаасаа гэдэг үүднээс одоо сүүлийн үед нилээдгүй олон уралдаанд уран бүтээлчтэй авч явсан та бүхэн мэдж байгаа хөнгөрсөн хавар бид нар бас Исаак Дунаевский нэрмжит олон улсын уралдаанд 8 сайхан залуу уран бүтээлчээ төлөөлсөн бол энэ удаа одоо энэ хоёр сайхан уран бүтээлчээ авч яваад ирсэндээ бол сэтгэл хангалуун байгаа. Тэгэхээр Чечен улсыг бол мэдээж ингээд анх Чечен улсын Грозный хотноо энэ уралдаан зохион байгуулагдаж байна гэж сонсоод манайхан бол олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр авдаг мэдээллийнхээ одоо хязгааргалтагдмалч гэдэг юм уу тийм ээ байдлаас болж ташаа хүлээж авдаг байсан. Тэгэхээр нэг л дайнд ажинтай дайдагч орно руу чинь хүний хүүхэд авч явах гэж яах гэж явж байгаа ингээд зэмлэгч хүн хүртэл хүмүүс байсан. Тэгэхээр аргагүй юм да Монгол улс маань бас ийм хэвлэл мэдээллийн мэдээллийн вакуум орчинд амьдарсаар байгаад бас өрөөсгөл ойлголттой байдаг гэдгийг одоо бид гурав өөрсдөө өөрийн биеэр яваад үдчихлээ л дээ. Тэгэхээр яг харахгүй түүхэнд чечений дайн гэд бичигдсэн тэртех өдрүүдээс хойш 21 жил өнгөрчихө. Тэгэхээр 21 жилийн хугацаанд улс орноо яаж хөгжүүлж болдгийг нурангаас тэрхүү гайхамшигтай хотыг яаж цогтлоож барьж болдгийг тод жишээг бид гуру харчгаад ирсэн тийм ээ. Тэгэхээр Чечен улсын Грозный хотыг бол зөвхөн Оросын телевизийн одоо мэдээний зураг төдий харж исэн бол үнэхээр гайхамшигтай. Хамгийн түрүүнд онцноос буухад бид гурын сэтгэл юу хангалуун байсан бэхээр ерөнхийдөө бол дуулач хүний маань орчин тухайн дуулалтанд бас нөлөөлдөг гэж би ойлгосон. Тэгэхээр энэ хоёр маань хамгийн түрүүнд Чечен буухдаа юу гэж одоо биширж бид нар уулаг алдсан бэхээр яг харахгүй манай Монголын хөх тэнгэртэй адилхан тэнгэр өгцсөн. Төвчин сайхан маань бол аливаа юмыг их бэлгшээж явдаг залуу байсан. Тэгээд өө яг харахгүй бид нар дуулах юм байна. Тэнгэр нь хүртэл сайхан ухтаж явлаа. Уул, ус, хээр тал нь хүртэл онгоцны цонхоор харагдчихсан болохоор гайхамшигтай байсан. Тэгээд хотынхан тухай бол төвшин сайхан маань өөрийнхөө сэтгэлийг илүү илэрхийлэх байхаа. Ягаад гэвэл бид хэд Грозный хотод 6 хоног амьдарсан нь. Тийм. Тэгэхэд одоо хамгийн их сэтгэгдлээ, эмоц илэрхийлжсэн хүмүүс маань бол төвшин сайхан байсан. За. Тухай хот бол надад маш их таалагдсан мэдээж. Тухайн одоо хотод маань бол их нэг сүмүүд их байт юм лээ. Маш гоё сүмүүд байдаг. Тэгэл ороод тэгэл ямар гоё юм. Ямар гоё юм гээл их гоё тийм сүмүүдтэй юм бэл. Сүмүүд надад бол маш их таалагдсан. Яг орчин үеийн архитектурын шийдлэг бол гайхамшигтай.
харуулж чадсан байлаа. Тэгээ бид нар бол бишэж ирсэн л та яг энэ Муслим Агамаевын дурсгалд зориулсан олон улсын 5 дахь хурлдаан болсон одоо Чечен улсын филармон гэхэд л баригдаад 2 жил болж байгаа гэсэн. Тийм 8 жилийн турш баригдсан гэсэн. Хөөх. Шуулганд чулуугаар баригдсан. Дан гантхаар цогцлоосон тийм архитектурын бүтээл байсан. Тэгээ 10 давхраас бүрддэг. Концертын заална гэхэд одоо нэг давхарт бид нар их танхимаа дуусан бол 10 давхарт нь баг танхимаа баг жишээ тэгээд тэгмэц одоо дээр нь соёлын юм байрлаж явах жишээний дунд давхарт нь улсынх нь номын сан байрлаж явах жишээний өөрөлдөл хойч үедээ нэгэн тод жишээ ард түмэн хүсвэл хийж бүтээж чаддаг барьж байгуулж чаддаг үр удамдаа хойч үедээ үлдээж чаддаг гэдэг архитектурын одоо түүх дурсгалын хожмын хон байгууламж болох тэр сайхан одоо барилгуудыг бол барьж чадсан билээ бишэрсэн бид нар та 3000 зөвхөн одоо нөгөө дооныхаа урлагаар сая солилцох бус мөн ингээл архитектур барилгын шийдэл бүх зэргээр л ингээл тухайн улсаас орон судлал гэж хэлж байна ааха тэгэл ирсэн байх шүү дээ тийм ээ за савдын хувьд бас юу нэлээ таалагдав ер нь бол маш цэвэрхэт зүгээр ингээд өглөө ингээл буухад одоо ингээд хот дотор нь явж яхад ерөөсөө тийм утаа мутаа ерөөсөө бид нэр асуусан л да ингээд Гросни хотын хамгийн одоо хүмүүс ингээд ирээд хамгийн таалагддаг зүйл нь юу вэ гэж асуусан чи Гросни хотын хамгийн хүмүүс таалагддаг үзүүлж таалагддаг зүйл нь маш цэвэрхэт бүр үнэхээр цэвэрхэт тэгээд маш дулаахан одоо бол бид нэр бол ингээд ижлэх цасан хөөтн гэж одоо атсан багхгүй юу тэгсэн чинь үр амар дулаахан те гүрдэлтэй очицсан тийм юм байна тийм юм уу нэг хөөтн байгаад байна тийм шиг өвлийн тийм цуцаа хувцтай нэг ч хөөтн гүрэ караваар гайхаад байгаа юм шиг тийм өвсийн хувцтай яваад тийм тэгээд ороо болохоор ингээд бүр битүү манан буцдаг тийм манан буцдаг тийм хотон дураа тийм айгуу том гол урсчихсан сүмжаа гэд хотын хоёр эрэг дээр хотоо байгуулсан билээ. Тэгээд шөндөө гол нэх манддаг уулархаг нутаг учраас тэгээ угаасаа Арк Кавказ дөршдөг штэ. Тэгэхээр Кавказын тэр нэг онцлог бас байна. Арт түмнэн ч гэсэн халуун дотн сэтгэлтэй омог их огшоо тийм тэгээд ер нь дараад нь нөгөө нэг олон улсын дулаачдын маань шагнал гардуулах ёслолын үеэр ч гэсэн хэрвээ уралдаанд туулын үеэр үзэгчдийг авахгүй зөвхөн оролцогчдөө өөрсдөө бие биенээ харж исэн бол яг халтын гала тоглолтыг бол үзэгчд үзэхээр ирсэн. Тэгэхэд ихэнх нь дуу хоорыг мэддэг, ойлгодог, чин сэтгэлээсээ тэгж урлагийг хайрладаг хүмүүс цугларсан байсан. Голдо өндөр настай. Кавказын ард түмэн ч угаасаа өндөр насаараа их гайхуулдаг ард түмэн шүү дээ. Аль ч орнуудынх нь. Тэгэхэд тэр хөрс зэрэгэлд Кабардино Балкарын, Азербайджаны гэх мэт орнуудын дуулаачд дуулж исэн гэхэд яа харахгүй зочломтхоо зам энэ юунаас гарч исэн бэхээр манай Монголын хоёр дуулаач тайцнаа гарахад бол үнэхээр халуунаар хүлээж аваад өндөр настангууд нь дараад нь бүр тоглолтын дундуур ч юм уу тоглолтын дараа хурж ядэн хоёрыг маань тэрж явах жишээ нэ тэгэхээр тийм халуун дулаан сэтгэлтэй дээрэс нь монголчуудад айгүй элэгтэй ард түмэн байлээ. Тэгэхээр яг таны хэлж байгаачлан бас нэг урлаг ойлгодог хүмүүс гэдэг чинь бас их чухал байдаг шүү дээ. Дуу хоорын үлгээ өөртөө. За. Тэгэхээр та хоёроос нэг зүйлийг асууя гэж бодлоо. Монголын тал нутагт за савтын хувьч гэсэн дуусан дуугаа ингээд яг тэр тайзнаа их шиглэглэх мөчөд яг сэтгэлд юу батгддаг юм бэ? Би бол шууд огшсон. Яг ялангуяа одоо тэр тухайн улс оронд хаанч яг тэр Монгол дуугаа тэр Монголын тал нутаг гэдэг ямар том хөгжмийн зохиолч ямар том тэр яруу найраг тэр үгний ид чит гэдэг юм чим асар их байдаг. Тэрийг одоо би Монголд одоо байсанаас илүүгээр би тэр тайзнаар дуулж явахдаас мэдэрч чадчихсан. За сав. Миний хувьд бол миний дуу болохоор их орон тайван байна гэдэг. Яруу найраг урт насангийн профессор гэж хүний шүлгээнаас үүссэн. Энэ хүн ба энэ дуу бол ер нь би амтай байх гэж боддог. Ягаад гэхээр энэ хүн цирк тогта шууд ээж тэгээ уулдсан гэсэн баха. Тэгээд ижи цацлын аялалт их хорны хил тайван бай. Тэгээ би энэ дуу хийдий тэр орны хүмүүс манай хэлийг мэдэхгүй ч гэсэндээ
зүгээр яг хэрвээ чи хэрвээ энэ дуу өөрөө л мэдрээл үнэхээр энэ дуу дуулж чадах юм бол тэд нэр ойлгохгүйсэн ч гэсэн тийм энэ нэг иймэрхүү дуу дуулж байгаа гэдэг бүх хүмүүс ойлгондоо л гэж үе боддоос тэгээ Монгол хүмүүстээ их орон яа их орон тайван байна Монгол орон ямар тайван юм бэ гэдгийг дуугараа л илэрхийлэн дээ л гэж бодсон тэгээ дуулсан да. Аа тэр хүний нөгөө сэтгэл зүрхнээс гарч байгаа хөг аялгау үг гэдэг зүйл бол тэр хүмүүс бидний хэлийг мэдхгүй байсан ч сэтгэл зүрхэнд нь бас л нэг зүйлийг огшоож ойлгуулж өгсөн байх шүү дээ тий. За тэгэхээр та хоёртаа дахин халуун баярыг хүргэе. Энэ том тэмцээн оролдоонд оролцоод эх орныхоо нэрийг тэг цууратуулж өөрсдийнхөө энэ сайхан дуу хоолойг бас тэнтгийн үзэгчдэд хүргээд бахархуулаад ирсэнд нь маш их баяртай байна. За цэцэглэгэр их гэсэндээ тийм ээ өмнө нь бас ингээл Орос Монголын хооронд ямар соёлын харилцаа явж ин тэр болгонд л та явж байдаг шүү дээ. Тэгэхээр Оросын соёлыг Монголд аа нэвтрүүлэгч гэдэг юм уу? Ер нь юм болгон дээр л ингээл та манд гүйж яадаг. Тэр та нөө ажиллана. Харин тийм. Тэгэхээр та бас Монголынхаа энэ соёл урлагтаас ихээхэн хувь нэмрийг оруулж ин зөвхөн соёл урлагаар зогсохгүй тийм ээ. Ер нь бүх зүйлд ингээд их хувь нэмрийг оруулж яадаг бас их талархаж байгаа юм байна. За тэгэхээр үзэгчт манд бас Монголын тал нутаг. За сая бас хэллээ тийм ээ. А грам юу их хоорон тайм байна. Ааха. За энэ хоёр дуугаа бас та хоёр маань нэг нэг бадгийг бас үзэгчтэй нэг сайхан хүргэж мэдээч хэрэг энэ том уралдаанд бас ямар дууг яаж дуулаад ингээд хүрээд ирсэн болоо гэд үзэгчт маань хүртэл одоо бас дэлгэцэн шимтэн үзэж байгаа шүү дээ. За тэгээд тгээ зүтж байгаа бүх монголчуудаа баярлалаа. Тэгээд Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар төрийн шагналт урлагийн гавьсгал Чингис хаанд Бимсэргийн шарын хөгжим Монголын тал нутаг дуугаа таас тоочтой те хамтлог дээрээ яа гэв дүүч аалсаасирээд дүүрэн амсха аухад мэн мөнхийн усыг амсахшиг цэж цэлмэн уучраад ямар цэлмэг юм бэ Монголын ариун агаар яасан уутамол юм бэ Монголын тал нутаг ямар уучу юм бэ Монгол хүний сэтгэл яасан уутамол юм бэ Монголын тал нутаг. Ямар гоё юм бэ, маш их баярлалаа. Мэдээж одоо ингэж болсон хүний хоолод уярахгүй яах юм бэ тийм ээ мэдээч хэрэг. За сав. Сандрах юм байна. Тэр том тайзан дээр сандраагүй хүн гээд байгаа шүү дээ тий. Тий одоо сандраж байна. За. Бүрэн гэрэнд мутралсан Монголын түүхтэй амь нэгтэй Бүрлүгдэн гэрэсэг мартах үчи хэрэгвэ Монгол улсын төлөө тонгороор гох Мөгсгүй хичтэн айны мөрн болроогвэ Цацдыг хайлогта их хөрлмэн хэл тайм бай салхин чимээс өрнөргүй сайхан нутгийн миний хэл тайм бай. Зя маш их баярлалаа. Ялцчгүй нөгөө нэг Facebook-ээр яваадсан нөгөө аргил хоолойтой тэрүүгээрээ ч уяраасан гэдэг бол үнэн байна. Тэр тусмаа нөгөө нэг уучлаарай тасарчлаа. Тэр тусмаа яг энэ уралдаанд анхны эхний шатанд нь 150 гаруй хүн оролцсон байгаа. Тэгээд яг манай Улаанбаатар дахь Русский домоор дамжуулж
оролцогчдыг нь хамруулж өгөөч гэсэн хүсэлт ирсэн учраас бид нар Монгол орон даяараа уралдаануудыг зарладаг шүү дээ. Тэгээд хамгийн анх над дээр ирж бүртгүүлж ирсэн хоёр уран бүтээлч нь бол яхаар гоо совд өөрөө ирж ирсэн. Тэгээд Төвшин Баяр маань Төвшин Сайхан маань дорндоос холбогдож бүртгүүлж ирсэн юм аа. Тэгээд хоёр дахь шат буюу төсөглийн шатанд 60 гаруй уран бүтээлчдийг сонгож оролцуулсны одоо хоёр нь Монгол аргил баргил хоёр хоолой энэхүү хоёр сайхан залуу маань үзэгчдийг айдуугаараа бишрүүлээ зогсохгүй бас Монгол хүний төлөв даруй байдал бас адилхан нөхөрсөг бас адилхан зочломтхоо нээлттэй элен далангуу тэр сэтгэлээрээ үзэгчтэй татаж чадсан гэж би боддیں۔ Тэгээд тэр 60 уран бүтээлчт маань 3 хоногийн туршид бараг дууссан. Тэгээд гала концертод оролцох уран бүтээлчт маань хэн байх болоо гэдэг догдлоор бид нар нэгэн шөнийг өнгөрүүлсэн байдаг. Ягаад гэвэл аливаа олон улсын уралдаан тэмцээний боцлоор бол гала тоглолтод орж байгаа уран бүтээлчд ойлгомжтой ямар нэгэн шагналтай ямар нэг юм бидний илдгэр зулгаах нь гэж хүлээлттэй байдаг учраас шүн 2 цаг 40 минутын үед Монгол улсын оролцогч совд гала тоглолтод оролцох боллоо. 1 цаг 30 минут гэхэд маргааш бэлтгэлтэй бэлэн байна уу гэсэн мессеж ирсэн. Тэр үед миний дотор бол одоохот тийм хоёр эмоц хоорондоо тэрсэлдэж нэг талаас совдын өмнөөс маш их баярлсан. Үйл маарч юм шиг. А нөгөө талаасаа ингээ айгүй тийм харамсмаар бас үйл маарч юм шиг нэг мэдрэмж төрсөн нь. За би Төвшин Баяртай яг юу хэлэх вүлээ? Төвшин Баярыг гала Төвшин Сайхныг яг гала концертанд оруулсангүй агүй. Арайчтэй тийм юм байж боломгүй ингээд. Тэгээд маргааш өглөө нь одоо шүн нь бол энэ хоёрт хилээд димээ. Уран бүтээлч хүмүүс бол тайван амрах ёстой. А тэгээ маргааш өглөө нь бас хилчгээр гала тоглолт нь оройны 7 цаг байдаг. Тэгэхээр бас нэгнийх нь сэтгэлийнх нь одоо дуулаач хүнд бол ямар нэгэн сэтгэл зүйн асуудал тийм цочрол өгөөд хэрэггүй яах ёстой болоо гэж бас миний дотор айгүй ян зүбрийн мэдрэмж тодорч ирсэн. Тэгтээ совдыгоо яг гала концертод дуулах болно гэдэг мэдээлэл авангуудаа бид нар бас сандарсаа. Ягаад гэвэл солийн тэргүүний ажилтан Пүрэв Сүрэнгийн Эх Орон Тайван байна гэдэг дууг олон улсын тайцнаа тэр тусмаа олон улсын уралдаан дээр анх удаа одоо гала тоглолтон дээр нэгшиглүүлсэн ийм явдал боллоо шүү дээ. Тэгэхээр чечений ард түмэн төдийгүй энэ олон улсын уралдааныг үзэж байгаа оролцогч орнууд оролцогчдод эх орныхоо ямар сайхан юм бэ гэдгийг бид нар харуулах хэрэгтэй гэдэг гинтийн шийдвэр гаргангуутаа танаа телевизийнхэнтэй холбогдсон байгаа. Тэгээд сайн уу сайнаа нэвтрүүлгийн маань хөтлөгч продюсер сайн баярын илгээсэн видеог эх орныхоо одоо сайхан үзэсгэлэнтэй яруу тансаг байдлыг харуулсан видеог совдын артлын дэлгэцэн дээр бид нар тавьсан байгаа. Тэр нь ол үзэгчдэд үнэхээр давхар сэтгэгдэл төрүүлж чадсан. Тийм түүгээрээ бас эх орныгаа бас хэсэгхэн 4 минутын дотор ч гэсэн бид нар суртатчих чадсан баха гэж бодож байгаа. Тийм чичэн ус Монгол ус хоёрч хоорондоо 5 цагийн зөрүүтэй байдаг. Чичэн усын цагаар бол оройн 9 цаг, Монголын цагаар шөнийн 2 цагт одоо уулсан байгаа тийм. Тэгэл цагийн зөрүүнээс ажиллагвал ямар ч хоолойгоо цаахан сэргийг байлгаад өөрсдөө сэтгэл зүгээ сайн бэлдээл ороод ингээл шагналтай хараад ийгэслээд ирнэ гэдэг чинь их том амжилт ч үдэ тийм ээ. Тэгэхээр та хоёрынхаа бас энэ орлогын их замд маш том амжилтыг хүсье. Цаашдаа бас энээс илүү олон улсын бас тэмцээн оролдоонд оролцож архин Монголынхоо нэрийг цоорой тулаад томхон шагнал тийм бас өвтлээд ирээрэй гэж хүсэж байна. Баярлалаа. Яхаар одтой л залуучууд гэж би бодож байгаа л да. Яг тэгвэл ер нь манай Монголын уран бүтээлчдэд хэлэхэд залуу уран бүтээлчдэд хэлэхэд альваа олон улсын уралдаан тэмцээн бол зөвхөн одоо нөгөө дөөрийн уралдагт өөрийнхөө нэрийг алдраасан алдартай дуучин ах эгч нартл хүртээлтэй бидрээс бол энэ тайз хол гэдэг одоо бас ташаа ойлголт их нэлээдгүй байдаг юм шиг байлаа. Тэгэхээр залан уран бүтээлч хүн өөрийгөө дуулах урлагт ер нь амьдралаа зориулъя л гэж шийдсэн бол өөртөө ихтэлтэй одоо совд төвшин сайхан хоёр шиг маань их зоригтой байх хэрэгтэй. Тэгэхээр альва олон улсын уралдаан тэмцээнд өөрийгөө сорж оролцож байгаасай. Өөрийгөө
хурцлж байгаасаа гэдэг л өрөөмөр байна да. За дэлгэ яхав ингээд таг оруутаа бас өнөө өглөө бидний студиг зорин өрж бас бидний урилгаар энэ хөө нэвтрүүлэгт манай оролцсон маш их талархаж баярлж байгаагаа илэрхийлээ. Мөн энэ давшрамд дахин үзэгчдийн өмнөөс бас баяр хүргье. За ингээд үзэгчтэй кофе юу цай нэвтрүүлэгт маань Zarosa Trudny Chestwa агентлогийн Монгол улс дахь төлөөлөгчийн газрын соёлын зөвлөгт цэцэг дэлгэр. За сая бол та хоёрыгоо нөгөө Монгол улс дахь албан тушаалаар танилцуулсан. Одоо хадаад Орфей олон улсын наадмын Гран При шагналт төвшин сайхан. За Орфей олон улсын уралдааны за дэд байрын шагналт дуучин Савд нарыг бас энэ хөөстөд өрж та бүхэндээ маш хүндтэй гайхалтай мэдээгээр бас уулзалсандаа маш баяртай байна. Ингээд үзэгчтэй та бүхнийг өмнөөс бас дахин энэ хүү гуравтаа амжилттай хүсье. Тэгэхээр үзэгчтэй нэвтрүүлгээр уулзсандаа бас нэг талархал илэрхийлээд дөрөвлөө нэвтрүүлгээд хүсгэе. Бид нэрийг олон улсын оролдоонд явахад дэмжижсэн та бүхэндтэй мөн сургууль болгон хоёр хайртай багштай ээж аав хатан сатан бүгд найз нөхөд та бүгдээ маш их баярлаа гэж хэлье. За мэдээж хамгийн түрүүд гэр бүл. Гэр бүл ихэндээ. За дээрэс нь одоо намайг дэмжсэн Дорн Тамигийн Алтан газар хөгжимтэй хамгийн театрын хамт олон маань Нарамхуу дарахтай хамт олон маань. За дээрэс нь одоо Дорн Тамигийн соёл урлагийн газрын хамт олон Монгол жоо дарахтай хамт олон. За мөн одоо Дорн Тамигийн засаг даргын тамгын газрын хамт олон. За Дорн Тамигийн хадид 80,000 одоо хам одоо намайг дэмжсэн энэ сайхан одоо энд маш их баярлалаа. Дээрээс нь одоо хоёр сайхан багштай би баярлалаа гэж хэлмээр байна. Монгол улсын гаяа төгс Цэрэнбили Ерөө гэж одоо сайхан багш маань байна. За мөн одоо Монгол улсын гаяа жүжигчин Орсын улбаны Бороид улсын Ардын жүжигчин Дэмжийн Долгормаа гэж сайхан багш маань байна. За тэгээд бүр цаашлах юм бол би одоо анх одоо дуулах үнсээ маань тавьсан. Бүр нөгөө хүүхдтэй байхад ясаа одоо манай Монгол улсын соёлын дэргүүн ажилтан Наран гэрэлт хам гардаг. Хоёр сайхан багштай болсон маш баярлалаа гэдэг энэ ташрамд хэлмээр байна. За. Яа болцно. Тэгэхээр би бол хамгийн түрүүнд надад талархахаас илүү одоо энэ хоёр залуудаа талархал илэрхийлмээр байгаамаа. Ягаад гэвэл хамгийн түрүүнд түрүү би хэлсэн те маш зоригтой байсан. Өөрсдийгөө сори олон улсын уралдаанд явъя гэж ерөөсөө бор зүрхээр явсан. Манай Монголын уран бүтээлчдийн нийтлэг ер нь байдал бол бүгдээрээ л бор зүрхээрээ өөрсдөө л өөрсдийнхөө төлөө явдаг шүү дээ. Тэгэхээр аливаа уралдаан тэмцээнд орохт нь спонсор, дэмжигч байгууллагууд тэрхэн олдоод байдгүй. Тэгэхээр одоо төвшин сайхан маань бол яг харахгүй 80,000 хүн амынхаа өмнө тайзнаа 6 жил дуулчихсан, өөрийнхөө бас уран бүтээлийг төлөөлчихсэн туршлагатай уран бүтээлч учраас аймаг нь аягүй сайхан дэмцэн талархаж байна. Өөрөө сая бүгдээрэнгийн нэр дурлдсан учраас би бас давцаад яах вэ? Совд маань бол яхаар гот оюут хүүхэд дөнгөж соёл урлагийн их сургуулийг төгсгч байгаа. Тэгэхээр Монгол улсын гавиат багш, болд багш нь, концертмейстер Үнма багш нь дэмжиж явуулсан байгаа. Тэгэхээр хоёр сайхан багшд нь талархал илэрхийлье. Энэ залуу уран бүтээлчийн хүсэл тэмүүллийн тэр тайзан дээр дуулая гэсэн зоргийн мохоогоогүй урмаар тэтгээд урмын үг хайрлаад миний хүү яваад ирдээ, хүчээ сориод ирдээ гэд одоо энэ хоёр залууг маань дэмжиж явуулсан Монголынхоо нийт ард түмэнд өмнөөс нь талархал илэрхийлмээр байна. За маш их баярлалаа тагаруутай. Ингээд кофе цай нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлж байгаа үзэгчтэй маргааш хаа нэвтрүүлгээр иргэ болцъя. Үзэгчтэй UBS-ийн гоё айлууд нэвтрүүлгийн шин дугаарыг
хүрэхээр дараагийн зочин айлтаа хүрэлцэн ирээд байна. Тэгэхээр их их үзэгчд маань өнөөдрийн нэвтрүүлгийн зочтойг бас сайн таних байх. Ягаад гэвэл Facebook дээр Монгол морь нохой чарга гэдэг группээрээ өөрсдийнхөө одоо хийдэг ажил үйлээрээ маш их одоо олон хүмүүсийн хайр хүндллийг хүлээсэн үлгэр дуурайласан ийм сайхан залуу гэр бүл байдаг. Ингээд дараагийнхаа гоё айлын зочтойг танилцуулъя. Нэвтрүүлгийг үзэгчдэд хүргэхэд Түүхийг Түмэн Түгэн өрөөтэй Хаатын гэр маань хамтран ажиллаж байгаа. Хаатын гэр. Энэ бол хүн бүрнээс уламжлагдсан Монгол биет өв соёлыг өр ухаанаар сэйлэн дэлхийд таниулах үнд